За Спутник радиог сонсож байгаа сонсогч олонныхон энэ өдрийн мэндийг хүргье. За манай соёл урлагийн цаг болонгийн зочны цагаараа Монголын консерваторийн сургуулийн дуу хөгжмийн тангимын багш Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дэд профессор Батнасангийн Сөхөө багш маань хүрэлцэн ирээд байна. За багшаа зоч нар хүрэлцэн ирсэн явдалд таньдан сонсогч өмнөөс баярлалаа илэрхийлье. За тэгээ сонсогчтой манай Сөхөө багш битүүр урд нь бас багш маань зоч нар ороод нэгдүгээр хэсэг гээд битүүр дуусгасныг зарим сонсогч маань санаж байгаа. Одоо ингээд Сөхөө багш битүүрийн одоо зочны цагийн ярилцлагын 2 дугаар хэсэг эхэлж байгаамаа. За тэгээ багш маань нэгдүгээр хэсэг дээр та нэг хойно оюутан театр урлагийн сургууль Анатолий Бапановын шав байсан гэдэг оюутан насаа дуусаад дуусгасан юм. Тэгсэн. Тэ одоо ингээд 2 дугаар одоо ингээд хэсэг маань эхэлж байна. За тэгэхээр тэгээд та төгсч ирээд ер нь Монголдо тэгээд хойно Оросдон сургуулийн төгсч ирчээд Монголд ирээ шууд театрт орсон уу? Тэгс. За сургуулиуд бас одоо соёл урлагийн сургуулийн дээр багшилж ийсэн чи би бас мэдх юм аа. Тэгээ тэр тухайгаа ингээ сайхан дуусаад эхлээд ярих. За юуны өмнө Спутник радиогийн сонсогч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн сайхан сонсож байна уу? 87 он сургууль төгсч ирээд юу яасан? Шууд драмын театрт тэр жил 87 онд нэг зүйл тулбар төгсөгчдийн 60 жил явуулсан. Одоо анх хүн сургасны. Ааха. Тэгээд эн чинь 87 гэдэг чинь 27 зөвлөдөө Бямберийн Чунгва одоо энэ олон хүмүүс Ленинградд анх очижсэн юм байна лээ. Чойбилсон, орлогын Чойбилсон, Эрхүүрөө. Энтэр байсан гэд рап фак энтэргээ сурчсан түүхүүд байдаг шүү дээ. Тэгээд бид нар яг тэр 60 жилиг ярьдаг учир нь юм гэхээр соёлын яамнаас чинь энэ чинь анхны том хамтлаг жүжигчид Папановын шавнар төгсөж ирж байна гэд парк дээр одоо манай энэ том жагаа, жижиг жагаа Чингис хааны эдгээр маань бүгд оролцсон юм том зүйлд суралцсан оюутнуудын том тайл нэгдсэн тоглолт болохгүй юу. Тэрэн дээр 87 оны 7 сарын 22-нд бидний Драмын улсын академик театрт очисон жүжигчний өмнөхийг гардуулж өгöd ингээд нэгсэн амьдралын гараа эхэлж байгаа. За ингээд нөгөө сургалтын юм руугаа орвол их зүгээр баг ч удаад би яриагаа жоохон товчлээ. 87-оос 90 онд би бол театрт ажилласан. Тэгээд түрүүний юун дээр ярьсан цалин мөнгөний асуудал тэгээд тэр үед бол одоо таяа дарга маань соёлын яам маань биднийг одоо энд ажиллуулах гэж цалин малингаа нааш чааш нь үүлгэнэ тодорхой тоон дотор багтах хэрэгтэй шүү. Тэгээд 3 жил орчим тэгж зүтгэсэн шүү бид нар 400-аас 450 төгрөгийн цалин дээр. Тэгээд 90 онд манай Орос улбаны Бурят улсын гавьяат урлагийн гавьяат зүтгэлтэн Батцөхийн зориг гэж багш маань төр засгийн шийдвэр тогтоол гараад соёл урлагийн дээд сургууль гэдээ байгуулагдав. За тий. Тэгээд тэнд очисон. Тэгээд энд одоо ер нь одоо боловсралтай чадaltaй багш нар хэрэгтэй байна, залуу багш нар хэрэгтэй байна гэдэг. Манай соёл урлагийн дээд сургууль чинь багшаа уучлаарай. Улсын багшийн дээд сургуулийн урлагийн факультет тэр чигтээ нүүсэн тий. Тэгсэн тэнд чинь урлагийн факультет юу байхгүй юу? Би мэдэхгүй байна. Улсын багшийн дээд сургууль бол найрлагч анги байгаагүй. Гэж би боддог. Жүжигчний анги байсан. Жүжигчний анги тий. Сүүлдээ тэр чинь жил өнжиж эзэлтэй авдаг болсон байхгүй юу? Тийм баха. Юм бодлого одоо энэ соёлоо бодлого ярих гэж байгаа учраас би нэг зориуд яриад байгаа. За. Жил өнжиж авдаг жүжигчтэй. Найрал дуу байсан. Тий. За ийм хоёр том анги тэр чигтээ соёл урлагийн дээд сургууль руу очиж байгаа байхгүй юу? Соёлын ажилтны анги гэж байсан уу? Соёлын ажилтны анги одоо нөгөө номын санч манч боддог тэр чинь одоо багшийн сургууль юм хумаар байсан баха. Тий. Тэгээд номын санч манч бол манай соёл урлагийн дээд сургууль байгаагүй. Яг тэгвэл соёл урлагийн ажилтны соёлын коллеж гэж байлаа шүү дээ. Соёлын коллеж түүх музей номын саман гэдэг ангиуд байдаг шүү. За ингээд 90 онд би одоо талигач найруулагч Дорцонбоо ах маань байсан театрт. Ингээд орсон, өргөдлөө өгсөн. Миний өргөдлийг уурсан их ууртай гар үсэг зурсан танай Папановын шавнар бүгд надаас цухтаа. Нөгөө багшлан гэдэг театраас гарах гэдэг. Тий, тэгээд яг тэ хөрх юм хүний л амьдрал юм чинь үгүй найруулагчаад орж найруулагчаа би одоо ядаж нэг 700 гаргаа цалин авах юм биш тэгсэн намайг ингээ харж яснаа. За миний хөө сайн багш болоорой гэдэг. Тэгээ миний өргөдлийг бит зурж өгөөд. Тэгээд би хичээл гиснээс хойно очисон шүү дээ. Талигач найруулагч Нямгава
манай ангийн талигач Ургамал 2 бол нь одоо яг энэ та нарын ангийг Эрдэнэ замааны ангийг авах хэрэгтэй байсан юм байл. Тэгээ тэр дүн одоо дундуур нь ямар хармаа ургуулсан мэдэхгүй тэгээ тэр хоёр болцсон. Тэгээ араас нь манай одоо гиз төгссөн бас 2 нөхөр очсон. Тэгээ тэр хоёрч бас их хүчлээгүй юм шиг байгаа юм. Тэгээд зориг багш над руу тэр үе чи гар утсамц байхгүй шүү дээ. Намайг хайж иж олуулсан байхгүй чи нааш иргэн тэр. Тэгээ очсон чинь за чи энд хичээл заана. Зориг багш маань захирлаар очсон. Хичээл эрхлэгчээр. Хичээл эрхлэгчээр. Захирч нь одоо манай соёлын яамны сайд байсан, дэд сайд байсан Баатар Цогтгоо. Баатар Цогтгоо байсан уу? Тийм Баатар Цогтгоо. Зориг багш хичээл эрхлэгч. За тийм баг. За ингээд үздэм аа. Тэгээд та нарыг одоо бид нар Москвад багт чинь бид нар тусгай чиглэл өгч даалгавар өгч та нар нэг предмет суралцсан байх хэвээр. Чи бол тайзны яриагаар сурч. Зориг өгч өөрөө Москвад бидний хэлмэрч өгч байсан байхгүй юу? Айгуу сайн мэднэ биднийг. За. Тэгээд чи бол тайзны яриа сонгож суралцчихсан үхтэй хэл яриагаа заана. Ингээд одоо уртансан багштайгаа суугар багш одоо маамхүү багш маань байлаа тийм ээ. За тий кино драмын танкын ах маань байлаа. Тий. Ингээд кино драмын танкын багш болчихвоо. За тэгээд баян хөөрсөн шүү дээ 10 сараас ороод цэгсэндаад та нар багшийн хойноос гүүж мүүж ирээл. За ингээд миний багшийн гараа бол эхэлсэн. Гэхдээ багшийн гарааг бол би чин сэтгэл тэр үед Папанов Оросын холбооны зөвлөлт холбоот улсын Москватын театр урлагийн дээд сургуулиас олж ирсэн, тээж ирсэн тэр эрдэм боловсрлол та нарт гаргаж ирсэн. Над юу дутуу байсныг би одоо бол аягүй сайн мэдэж байгаа байхгүй. Манай одоо урлагийн ихэнх сургуулиудад одоо урлагийн одоо багшлах арга зүй, урлагийн сэтгэл зүй дотор маш олон задарна. Одоо тэр Соколов байна, Vygotsky байна, одоо Оросын сэтгэл судлаач том юмнууд байна шүү дээ. За тэгээд одоо театрын төвх гээд ороод ирэхээр чинь зоригоо багш бид нар чинь Монголын театрын төвхөө уншина. Одоо нэг агуу Хмельницкий одоо том Оросын бүхэл том театралууд Оросын театрын төвхөө уншина. Том дэлхийн театрын төвхөө чинь бүр мэрэгсэн Ираны судлаач, Хятад судлаач, Японы театр судлаач ийм аврагууд ордог гэсэн байхгүй. За ингээд дээр нь бол практик хичээлүүд, тайзны хөдөлгөөн, тайзны яриа, уран чадвар, бүжиг одоо биеийн тамирчид бид нар одоо усан сэлэлт орно. Ингээд бүх хичээлүүд ингэж явдаг ийм цогц мэрэгжлийн одоо дэлхийн урлагийн их болог болсон тэр сургуулийн одоо дэг сургууль тийм ээ школа гэж ярьдаг шүү дээ. Дэг сургуулийг та нарт өгөх гэж оролдсон. Тэгээ зориг багшийн энэ дээр нэг хийж өгсөн шинэлэг юм нь юу юм гэхээр одоо манайх бид нар чинь Папановын курсгээ явж штэ. Тэнд чинь нөгөө агуу амьдрал нулимсан дургуудаар гардаг Олег Табаков, за тэгээ Оросын ард түмэн Касаткина, Андреев одоо Малый театр эдгээр бүх юм томчуудын курсүүд байна. Тэгээд Орос курсүүд чинь 20 30 хүүхэдтэй. Оросууд элсэлтэй айгүй нарийн авна штэ. Айгүй чанга авна. За дээр нь тэгээд Папанов чинь манай сургуульд урилгаар зааж байгаа. Папановын хүүхдүүд гээд бид нар Монголын 15 нөхөр. Нэгдүгээр курстай ч 18 болсон юм аа. Тэгээд дундаас нь хүмүүс хасагцаар байгаа. Бид нар чинь төгсөхдөө 15 удаа төгссөн. За ингээд тэр том аврагуудыг яриад байгаагийн учир нь юу гэхээр одоо Олег Табаков ч юм Анатолий Папановын курс гэж штэ. Тэрний зөвхөн жүжигчний уран чадварыг 4 багш заана. Яагаад гэвэл нэг хэвэн цутгацсан юм шиг адилхан нөхдүүд гаргахгүй гэж байна. Тэгэхээр чин Папанов уран сайхны удирдагч. За нөгөө Москвагийн уран сайхны театрт одоо Станиславский, Кедров өдөртөө ажиллаж исэн нөгөө агуу манай Кавшов гэж өгч Николай Дмитриевич Кавшов. За Людмила Николаевна Домрч. За нөгөө Давид Григорьевич Ливнев гэдэг нэг мундаг еврей багш. Ийм айхтар том бүрэлдэхүүн зөвхөн уран чадвар орно. Ингээд 7 хоногийн чинь одоо тэгт чинь ажлын 6 өдөртэй л байлаа ш тагс өдөр амардаггүй. Ингээд ерөөсөө ингээд өдрөөр нь хувааж явж байгаа багш нар чинь бал баяж. Би түрүүний ярилцлага дээр хэлжсэн да. Өглөө 9:30-д одоо лекцүүд ороод 12:30-д завсарлаад 1:30-д одоо хэл яриа, тайзны хөдөлгөөн, бүжиг ороод тэгэл 4:40-с орой 10:45, 22:45 хүртэл уран чадвар байгаа ш. Ингэж 6 өдөр балбаад хаар чинь ерөөсөө хүн болвол ерөөсөө яг л тэрэндээ тасд юм бэл. За ийм маягтай ингээд миний багшлахаараа эхэлсэн. Зөв. За тэгэл соёл урлагийн дээд сургууль тэгэл бас тэгэл олон шавнаар төрүүлсэнтэй та тэгэл ажиллаад тэгээд энэ одоо ажиллаж байгаа чинь Кайсеров
Монгол Улсын консерватор буюу хөгжмийн дээд сургууль. Энэ бол биш үү 80-аад оноос хойш хөөцөлдсөн. Би цовчоо ярьж байна. Улс их орн юм бол улс их орны нийслэлтэй юм бол энэ хөгжмийн дээд сургууль ямар ч дэлхийн одоо нийслэлд байх ёстой сургууль байхгүй. Консерватор гэж юм. Консерватизм гэдэг чинь одоо зөвхөн айгүй товчхон хэлбэл славар дээр хуучин сүнслэг өрөмтгөлтгөө гэж. Тэр чинь ерөөсөө Шопеникийн өөрчлөлт, Бетховеникийн өөрчлөлт, Моцартын өөрчлөлт гэдэг утгаараа энэ хөгжмийн энэ том аваргууд үеийн том мэрэгдүүд чинь л хөгжмийн консерватор гэж нэр өгсөн байна шүү дээ. Энийг өөрчилж хэрэггүй юм байна. Тэгээд манай Монгол Улсын консерватор. Би Монгол Улсын ерөнхийлөгчд их талархаж явдаг. Манай сургуулийн хамт олон их баярлж явдаг юм бол одоо нодлон 100 ерөнхийлөгчийн зарлиг гаргаад Монголын анхны хөгжмийн мэрэгжлийн их сургууль болсон шүү дээ манай сургууль. Хөө за. Тийм бүр зарлиг болсон. Ийм учраас бол одоо энд бол нэг онцлог байдаг шатлсан сургуульттай. Хийл төгөлдрөөр 6 настай авна. За тэгээ хөгжмийн үндэсний оркестр одоо сонгодог оркестр тэгээд модон хүлээвэр, төмөр хүлээвэр бүх юмны чинь 5 дугаар ангид орох хүүхдүүдэд авна. Цирк авна, ардын бүжиг авна, балет авна, дуучин авна. Манайх чинь тэгээд удирдаач одоо хөгжим судлаач, хөгжмийн онолч тэгээд их олон мэргэжлэр бэлтгэж байгаа шүү дээ. Магистр, бакалавр. Одоо манай докторийн сургалт эхлэхэд бэлэн болчихоо байж байна. Консерватор гэдэг юм шүү. Зүг. Одоо таавал ярьдаг шүү дээ. Одоо би мюзикл жүжиг таавал 50 жил байсан зөндөө нэг те уран бүтээл. Тэгэхээр тэр мюзикл тал руугаа сургууль байгаа юм. Ер нь бол тийм хөгжмийн сургууль талтай те хөгжмийн сургууль. Зүг. Тэгээд бид нар чинь та нар бол төгсөхдөө одоо Шекспир, Ромео Жюльет драмын жүжиг хийгээд төгсдөг бол манай консерваторийн дуулаач ангийн оюутнууд бол одоо бүтэн дуурийн ард гарч иж дүр бүтээж иж. За бүжигчд бол бүр сая одоо 5 сарын 5-нд манай ардын бүжгийн хүүхдүүд төгссөн маш мундаг том тайлан хийлээ шүү дээ. 20-30 бүжиг, том бүжиг шүү. Бие даасан бүжгүүд. Тэнд нь гоцлол байна. Группээр хийдэг бүжгүүд байна. Бүр масс том бүжгүүд байна. Ингээд 30-аад бүжгээр ингэж хамгаад нэгдэг бол үнэхээр манай сургуульд бол үнэхээр зөвхөн манай сургуулийн сургалт бол тултал нь хийдэг гэж би боддог. Хөөе мундаг болцсон байна. Тэ. Ер нь бол за тэгээ яг сургууль ингээд олон сургуулиудаа ингээд багшлаад олон сайхан шавь гаргаал ингээд явж байгаа багшууд би яг энэ асуулт руу ойртоод байгаа. Нэг сэдв байгаа. Энэ сургалт гэсэн нэг сэдвийг барьж танаас би эдийн асуух гэж. Энэ одоо өнөөдрийн Монголын театр урлагийн ер нь сургалтыг та хэдэн үгээр тодорхойлвол одоо юу гэж хэлэх вэ те? Ингээд эндээс эхлээд ингээд сургалт руу ороод нэг жоохон яриад өгч багш. За бөөрн хэлж байгаа юм биш заяа. За бас манжилж байгаа юм биш. Сургалт уулын явдгаараа явж байна. Гэтэ чанаргүй гэж үзэж байгаа. Өнгөрсөн удаагийн ярилцлага дээр би хэлсэндээ одоо Папановыг хэлж байгаад хэлсэн чинь би Москвад болсон хэлсэн сайдын яамны сүүлчийн хүлээн авалтан дээр. Нэг ангиас ер нь нэг юм уу хоёр л жүжигчин гарна да миний өгтөд гэж хэлжээс. Одоо манай ардын жүжигчин Хасар Жаргал сайхан Гавьят жүжигчин Урнаа манай гэр бүлээр энэ хоёр л одоо театрт насаараа явлаа шүү. Тий байна. Багшийн сүнэн байхгүй. Тэгэхээр чи суйс чинь жил болгон 20 30 өгч ингээд дараа нь ингээд 1 2 3 4 гэж аваад шүү дээ курс. Эндээс чинь бас нэг яриачтай Монгол улс байна. Ганц нэг сайн оюутнууд төрөлгүй яах. Тэгтээ би яагаад чанаргүй байна гэж хэлж байгаа юм бэ гэхээр өштэй. Зөвхөн тэрүүх нэг юм жижигхэн оюутан ертөнцтэй л хүмүүс яваадах шиг надад санагдаад байгаа. Уул нь бол одоо би соёл урлагийн сургуулийн гадаад харилцаа юмунд бол одоо харахаар ингээд тэдний чат юм руу орохоор бол их сайхан юмнууд яваад байна. Тэгээд яг хувь оюутан дээр очиод ирэхээр оюутан юм уншихгүй. Оюутан юм уншихгүй. Энийг биш үү? Зөвхөн өнөөдөр сурж байгаа оюутнуудаас эдрийг буруутгах юм уу мөн үү? Хараа зөвхөн загнаж ярьж болохгүй байхгүй юу? Яагаад тэгэхээр эн чинь юунаас эхэлсэн юм бэхээр 90 оноос эхэлсэн юм байхгүй. Үндсэндээ 88 оноос Михаил Сергеевич Горбачев гэж хүн тэр том Орос гүрний дарга болоод мөн үү нэг өөрчлөлт байгуул. Тэгээд өөрчлөлт байгуулалт ил тод байдал тийм үү гласность перестройка демократия арчлал гэж ярьж гарч ирлээ шүү дээ. Энийн нөлөө явж иж Монгол цагаан морин жилийн хувьсгал гарсан. Тэр хувьсгалд бол их сайн оролцсон үний нэг нь би. Одоо манай өрөөнд ч одоо гавьяа жүжигчин сосор орон байлаа шүү дээ. Тэгээд одоо бид тэр театраараа тэр залуучуудын соёлын төвийн урд мөр зогсдог. Архивын зураг мургууд бол зөндөө байгаа. За ийм сайхан
нийгэм одоо бидний одоо нөгөө социализм одоо коммунистуудыг бид нар муулдаг шүү дээ. Гэхдээ тэр нийгэм чинь хүний төлөө байсан юм байна. Муу юм байсан уу? Байсан. Хулгай, зэлгий, одоо мэрсэр хүн амны хэрэг гард одоо хурандаа думбурын ном гэж одоо гимтэргийн мундаг номнууд байна. Аль ч нийгэм сайн муу юм явж байгаа шүү дээ. Тэгэхдээ тэр нийгэмд яг өнөөдрөх шиг өвгөнтийн өндгийн аригчид ийм олноороо мөн үү? Ийм олон хүүхдүүд, насан туршид хүүхдүүд хөдөлмөр эрхэлдэг явдал. Ийм арайч ийм зэрлэг нийгэм байгааг байхгүй юу? Юу хэлэх чинь гэхээр шүү дээ. Ёс зүйтэй, ёс суртахуунтай нийгэм маань үхээд дуусч байгаа байхгүй юу? Би бүр ингэж одоо юу гэдгийг энэ одоо найруулагч их хэтрүүлэгтэй ярьж байна. Тэгвэл яа гэдэг уран сайхны хэтрүүлэгтэй хэлье л да. Тэр ёс зүй, ёс суртахуун гэж юм өнөөдөр нийгэм байхгүй болчихлоо шүү дээ. Одоо таны хүүхдийн хүн загнуул өргөлзөөл өмөр. Юу маньс үеид хүн ирээд годомжинд бид нар чинь даалгаддаг байсан. Яагаад чи ингэж байгаа юм. Зүлгэн дээр хүн гарахгүй. Одоо та нар энэ ийшээгаа ингээд төв зам харагдаж штэ. Бүр хорцсон газараар нь ингээд хүн зүлэг хорцсон энэ уц муцсын давж гараад энэ би энэ сэтгэлийг юу ч ойлгохгүй байхгүй. Малчин Монгол болохоос биш тэнэг Монгол биш үстэй энэ. Явууны гарц байна, гэрлэн төхөө байна. За тэгэхээр энийг л одоо сургуулиуд бодлоготой сургалтандаа зааж өгөх нь тийм үү? Оюутнууд. Тийм энэ одоо нэг буцаад урлагийн сургуулиуд би юм унших уу гэдэг чинь үнэн багхгүй. Одоо нэг ийм том алдаа байгаа. Одоо та багш хүн байлаа курсын тийм үү? Өдөртөгч багш. Та энэ жил 4-р курстэй одоо та дипломын жижиг юу гэдэг Google-ийн байцааг түшмэл авлаа. Танаа хүмүүс байцааг түшмлээ л уншин өөрөө ч шихгүй. 4 жилийн сургалтанд та юу шаардсан тэрийг чинь л уншина. Ингээ хязгаарлагдчихад байгаа байхгүй. Өөрөө дурлаад тэр пост модерн юу юм, абсурд юу юм, абстракт юу. Одоо тэгээ футуристууд юу юм ингээд энэ олон реалистууд, классицизм, романтизм гоншиг бол одоо хүн төрөлхтний 21 зууны туршид хийцэн урлагийн идэ ундаа бүх ширээн дээр чинь бэлэн байна шүү дээ. Эртний Грек, Ром, Эсхил, Софоклесыг авахудаад цовдлуулсан Прометей. За тэгээд агуу Гёте мөн үү? За ингээд одоо тэгээд нөгөө нийгмийн ухааны юмнууд их төлхөө орохоо болцсон. Энэ бас эргээд ярил энэ үндсээр одоо мод тарихад бол мод газрын гүнээс усаа татна тийм үү? Энэ газрын гүнээс татагдах усгүй суралцаад байгаа байхгүй юу? Зөвхөн өнгөний зөвхөн тэгээ зөвхөн одоо нэг 20 сая жухчаад мод суулгахгүй бол урахгүй шүү дээ. Тэр нь хайрхтай байх юм уу, дайрхтай байх юм уу, элстэй, шороотой. Тэгэхээр чин мод гэдэг чинь яг бидний энэ шавнар бидний сургаад байгаа бүтээгдэхүүн бол мод байхгүй юу? Эдийг айгүй инхрийлж арга ивэн болж хүн болгон таардаг төлхүүрийн тааруулж яавал уншаад байна, яавал уншихгүй. Уншихгүй сүнэн шүү дээ уулаасаа сүнэн. Уншихгүй бол тэг яаж вэ? Утас. Тэгээ би хэлдэг шавнартаа. За миний онгоруудаа наадах чинь байна штэ. Гар утас бол мэдээлэл шүмний хөлтүүдээ. Мэдээлэл. Ном бол мэдлэг шүү. Номон дээр та нарын найз байгаа, дайсан байгаа. Аав чинь байгаа, ээж чинь байгаа. Бүх юм ном дээр. Та нар амьдрал дээр ч гэдэг. За би одоо ялангуяа дуулаач хэлтгөө би нөгөө дараамын суурьтай болохоор дуулаач хүмүүсд би одоо өгүүлэг гэж их орж өгдөг. Хэл яриа адилхан тий. Хэл яриа адилхан, уран чадвар адилхан. Тэгэхээр ч одоо энэ аваргууд биш Сингийн Эрдэнэ. Одоо уншаад би уйдахгүй шүү дээ. Дармын бат байна. Агуу нацагд орж базар байна. Донорвын намдаг. За сүүлийн мундаг том төлөвлөлтс манай Өлзий 2 байна. Өлзий шүү. Өлзий төгс манай аюурын ихнэр аюур зан маань өөрөө байна. Бом баяр, түн баяр гэж гэдэг. Маш олон хүмүүс байна шүү дээ. Одоо мундаг бичиж залууч зөндөө байна. Тэгээ сүүлийн одоо интер ном аз хормороор ороод одоо тэр нэг жоохон бестселлер гэдэг үл үү тийм ээ. Жоохон модонд ороод байгаа. Ядаж номнуудыг аваад уншиж байгаа. Тэгэхээр хүн хөгжихгүй. За тэгээд театрын сургалт руу өнөхөр орох юм бол 1898 онд нөгөө Станиславский, Немирович, Данченко хоёр чинь Московский художественный общедоступный театр гэж байгуулсан. Монголоор болгол одоо Москвагийн өргөн олон нийтэд зориулсан уран сайхны театраа гэсэн утгатай. Тэгээд тэр чинь Николай 2 дугаар хаанд бичсэн юу мөн шүү дээ. Тэр чинь Север одоо хуучнаас Санкт-Петербург чинь нийслэн шүү дээ. За тэгээ Москвад нэг юм театр хэрэг болоод энэ энд бол одоо бицэн өргөдөл нь байдیں۔ 2 дугаар хаанд бичсэн, Николай 2 дугаар хаанд бичсэн. Оюутан 5 копек. Тариачин 10 копек.
За тэгээ нийгмийн нөгөө давхаргаар нь ярьж штэ. Ингиж Орос орныг нийтээр нь соёлжуулах, соён гэгэрүүлэх үйлсийг хаантан минь хийхгүй болохгүй байна. Манай одоо Императорский театр, Александринский театр, Большой театр, Малый театр эдэрт бол тодорхой үзэгчтэй болсон, тодорхой анги давхарга ордог болсон. А тэгтэл нийгмийн тэр доод давхаргуудад тариачин, ажилчин мөн үү? Оюутан энэ олон нийгмийн салбар болгонд одоо таарсан тохирсон үнийн үнэлээд билетийн жагаад ингээд ард нийтээрээ соён гэгэрх энэ том ажил эхлүүлэх хэрэгтэй байна гэдэг. Тэрийг эхлэх 2 дугаар хаан дэмжиж 98 онд энэ театр байгуулагдсан байхгүй юу? Би түрүү ярьжсэн шүү дээ. Нөгөө Дарууняна Ефремов хоёр салгаа явцсан гэдэг. Тэгээ энэ театр байгуулагдсанаас хойш бол Оросд ерөөсөө ямар юм үүссэн бэ гэхээр одоо яагаад энэ ийм сэтгэл зүйн театр гэж юм үүссэн байхгүй энэ чинь. Психологический театр гэж юм үүсээд. Тэрнээс өмнө чинь одоо тэр одоо Мольер, Франц, тийм үү, Италийн комеди арта марта гэдэг ингээд явахаар чинь ерөөсөө тийм их одоогийн хэлээр бол entertainment тийм үү. За манай Шекспирийн одоо Глоб театр эдэр чинь бол ингээд хаанаа л ингээд адилхан л хүн төрөлхтөн хөгжих гээл үүсэх гээл юм хөгжүүлэл ингээд явсан байгаа байхгүй юу. А тэгвэл ер нь бол Оросын театрыг юугаар нь их онцолж авч үздэм бэ гэхээр ер нь их тийм актер сэтгэл зүйн театрын үнд суурийг бол энд тавьсан гэж. За тэгээ яг уншаад судлаад үзэхээр одоо манай энэ яваад байгаа школ сургуулийн дэг сургуулийн этюд хийх тийм үү? За бид нар чи одоо санаж байгаа үстэй. Хэмжээний этюд, амтны этюд, харьцааны этюд, парны этюд, хосоороо их этюд гэдэг ингээд тэгээ массов этюд гэдэг ингээд явдаг. Энэ юмнууд ч бол айл тэндээс үүсэлтэй. Школууд нь юм явж байгаа. Тэгээд сэтгэл зүйн театр өнөөдөр ингээ харахаар манай одоо нэг үгэлэхэд бас зарим багш нарт учир байна шүү дээ. Өөрсдөө боловсруулахгүй. Юм уншихгүй. Курсын мастер багш нарын хувьд бол тэдний би бол зөв гэж боддог. Жишээлбэл одоо Киев төгссөн үе яах юм тийм үү? Минск төгссөн үе яах юм? Москва төгссөн үе. Эдний чинь цааталтанд бас ахаад тэнд төгсгсөн тэднийг гаргасан том мастер багшнууд нь байгаа шүү дээ. Ардын жүжигчин, гавьяат, том профессор. За ингээд л эндээс эхэлж ярих болов уу гэж бодож байна сургалтыг. Тий, яг үнэ тий. Тэгэхээр хэд нэг юм асуулт байна л да. За тэгвэл эсэргээр одоо яг сүүлийн 10 жилийн хугацаанд гэж бодъё л да. 2016 оноос хойш л гэсэн үг тий. Энэ театр урлагийн боловсролд ямар том өөрчлөлтүүд гарсан гэж та харддаг. Тэр тухай хэлвэл тий. За ямар ч хэл байсан манай театрын сургалтын хувьд бол одоо хувийн сектор сүүлийн 20 жил их олон орж ирсэн. Энд бол одоо хувийн сургуулиуд байна шүү дээ. Театрын сургалттай, тайз зэлгэцийн сургалттай, кино сургалттай. Тэгээ энэ төр чинь бол ингээд одоо юу гэдгийг өрсөлдөө үүсч эхэлж байгаа. Өрсөлдөө. Тэгээ одоо амьдрал донд байж байгаа нууцгүй ярьдаг яриа бол яасан суйс дундсан уу? За тэгвэл тэнд ор. Тийшээ орё гэдэг юм байна. Тэгтэл одоо бол бас арай өөр болсон юм шиг. Одоо хүн бол юу гэдгийг би тэр сургуульд орё гэж зорж очдог болж байгаад бас энэ сургуулиудын оршин тогтнож байгаа нэг юм үүргээ биелүүлж байгаа байдлыг би бодож байгаа байхгүй. Тэгтэл ер нь амьдралд ажиглаад хараадахад заяа. Суйст одоо жүжигчний ангид 100 хүүхэд өгөхөд суйс элсэлтэй аваад дуслахад үлдсэн нь яг шигшгтэй л үлдэн шүү дээ. Суйс бол хамгийн өндөр оноотой ингээд аваад одоо манай үнэхээр аргагүй тэр одоо аваргууд маан багшийн маань тэр маан багшийн өмнө байсан том ахмадуудын маань одоо багшийн дэдийн кино жүжигчний драмын анги гэж байлаа шүү дээ. Тэндээс явж ирсэн юм чинь энэ өгшлийн соёл урлагийн одоо их сургууль болсон шүү дээ тийм ээ. Ингээд энэ сургуулийн өр хөвөрлөл нь явж байгаа учраас энэ жүжигчний мэрэгжил гэдэг юм бол суйс аргагүй одоо номер 1 нь байх хэрэгтэй. Энийгээч би одоо соёл урлагийн их сургууль бас тодорхой хэмжээнд нэр төртэй сайхан биелүүлж яваа гэж үздэг. Зөв. Тэгээ манай суйс бол одоо нэг юм бодоод байна. Багшлах одоо залгамж халаа дээр их сайн бодох хэрэгтэй бол. Суйс төгссөн суйстай очиж ажиллаад байх бас их л учир дутагдaltaй да. Дээр нь бол суйс төгсөөд тийм үү? Өөрөө мэрэгжлийн урлагийн байгууллагад зовж үзээд, дүр бүтээж үзээд
найруулагч загнуулж үзээд, хөөгдөж үзээд, хоцорч үзээд, онож үзээд, анхныхан гол дүрийг бүтээж баяр жаргалыг эдэлж үзсэн хүмүүс бол хүн сурахад бол нэг алхам өргөшөө. Нэг алхам шүү. Хоёр дахь алхам нь юу гэдэг юм бэ гэхээр тэр хооронд тэр театрын сургалтын багшлах методика, арга барил. Заах арга барил, заах арга зүй. Сэтгэл зүйн бас арга барил. Методика преподавание психологи искусство гэж юм байна шүү дээ. Ингээд яг энтэй ч адилхан найруулга зүй, жүжигчний уран чадвар, хэл яриа, тайзны хөдөлгөөн, тайзны бүжиг, ритмика бүх хичээлүүд методика преподавание заах арга зүйтэй байхгүй. Дэлхийн театрын түүхчсэн хөтөлбөрөөр явна. Гэхдээ мастер лекц уншиж байгаа багш заах арга зүйтэй л байх хэрэгтэй. Орж ирээ суугаад Софокл, одоо гэл эртний грек рим хэдэн том авторуудыг тавьчаад яриад тэр 20 хэдэн зам зарим манай эртний өмнөх рүү орж байна. Ийм юмнууд чинь гээд яриад эхлэхэр чинь 21-р зууны 12 дугаарыг төгссөн. 6 таа сургуульд орсон. Энэ хүмүүс юу ойлгох вэ? Тэрий чинь тэр сэтэл рүү татах хэрэгтэй шүү дээ. Тэгээ өөрсдөр нь одоо амфитеатр зуруулаад за чи ямар жүжиг тоглох дуртай чи хаан зогсох уу те. Ингээд дандаа л тэднийг цуснд нь байгаа тэр төрөлхийн шалгаж авсан байгаа юм шүү дээ нөхдүүдийг. Тий. Тэгэхээр тэр цуснд нь байгаа өдөөх эд эсүүдийн өдөөж өгөх энэ том зорилго багш нарт байгаа даа. Тий. А дээр нь уучлаарай нөгөө театрын харгас ёс зүй төмөр мэд сахилга хүндлэг сайхан сэтгэл төмний төлөө олонний энэ ерөөсөө синт зурлаг багаараа шатлгууланд яагаад ч явахгүй. А тэгвэл ер нь амбицтай мундаг хүүхдүүд гарч ирж байгаа. Тэр бол амбиц байх ёстой гэж би боддог. Зөв. Энэ дунд нэг асуулт байна багш. Энэ ер нь та тэр театр урлагийн сургалтын сургалтын ер нь хамгийн хүчтэй тал нь юу гэж боддог вэ? Юу байх ёстой гэж? Би чинь хамгийн хүчтэй юм нь бол хүний дотоод сэтгэлийн үнэн рүү л орж чадахгүй л энэ сургалт явахгүй шүү дээ. Дотоод сэтгэлийн үнэн рүү орохын тулд яа гэвэл миний нөгөө түрүүний хэлээд байгаа сэтгэл зүй гэж юмтай л ажиллана. Станиславский хэлж байгаа ганц юм чинь тэр шүү дээ. За би чамд одоо 1-р курст байсан юм чинь айгүй товчхон томьёолоод өгье. Если би 3 цаг. Тий. Хэрвээ би тухайн өгцөн нөхцөлд байвал яах вэ? Хамгийн эхлээд юу байсан? 2 үг байсан шүү дээ. Хэрвээ би если би 3 цаг. Дараа нь юу болсон? Хэрвээ би тухайн нөхцөлд. Тухайн нөхцөл гэдэг чинь юу? Предлагаемый обстоятельства буюу өгөгдсөн нөхцөл. Өгөгдсөн нөхцөлд Наранбаатар яах гэж байгаа? Эндээс үүдээ тэний туйлын зорилго чинь гараад ирд юм байна. Өгөгдсөн нөхцөл чиний туйлын зорилго байна. Туйлын зорилго чинь чи над дээр ирээд нэг гар утас өгчөөд явах гэжэл чиний энэ туйлын зорилго чинь орж ирж үүмүүлж байгаа юм юу гэдэг бид нар ярьдаг шүү дээ. Юу гэдэг? Событие буюу огцоолт. Тийм. Чиний зорилго 100 градус эргүүлээ хийж байгаа шүү дээ. Над руу эргүүлэхгүй. Тэгтэл чи энэ утсыг өгөхөнд бол над руу тэмүүлээд хийгээд байгаа үйлдэл чи юу вэ? Нэвтрэн гарах үйлдэл. Чамд хөндлөнгөөс үйлдэлээд байгаа үйлдэл чинь хөндлөнгийн үйлдэл. За ингээд чи зорилготой хүрэхэд тулд хийж байгаа бүх юм энэ юмнууд чи явж ирж байгаад юу болдгийг. Тайзан дээр хамгийн гол чухал байх ёстой юм бол үйлдэл байхгүй юу? Үйлдэл хийхгүй бол тайзан дээр зөрчил байхгүй бол ямар ч үзэгч унтчих шүү дээ. Тэгэхээр Станиславский хэлсэн байгаа шүү дээ. Хөшиг нэгтгэр тайзан дээр буу байвал хөшиг хаахад тэр буу буудах ёстой. Тэгэхээр тайзан дээр илүү юм юу ч болж болохгүй. За ингээд нөгөө зорилго төрөх гэдэг юм чинь тэгээд нөгөө сэтгэл зүйн театрын руу орохоор энэ юу болж байна? Би сэтгэхгүй зорилго төрөхийн тулд заяа. Зорилго төрөхийн тулд хийж байгаа би сэтгэхгүй нэгдсэн үйлдэлийг л энэ дэг сургуулийн гол мөн чанар гэж би үзэж байгаа. За зөв те. Мундаг. За нэг асуулт байна. Тайзан дээр ингээд тоглож байгаа гарч байгаа жүжигчний ард тийм ээ. Энэ багш хүний ямар хөдөлмөр нуугдж байдаг гэж та боддог? Бүх юм л баг шүү дээ. Хөлс хүч 4 жил зовсон. 4 жил одоо хэрэлдсэн, уралдсан. Тэрийг ер нь тэгээд жүжигчин болох гэж ажиллаад төлөх буруу. Хүн болох гэж л ажиллах хэрэгтэй. Хүн. Тэгээ одоо агуу нацгад дэрж нэг өөрчилсөн гэж хэлж байсан шүү дээ. Хэрийн галуунаас хөрөх газараас хүний хүн чанар хөлдөж ирнэ гэж. Тэгээд энэ бол тайзан дээр амьдрах гэж байгаа мөн үү? Зөвхөн дараа нь биш шүү. Энэ урлагийн том айсав урлаг гэдэг энэ том айсавнд
ажиллаж байгаа бүх хүмүүсийн нэг номерын шаардлага хүн байх. Хүн байж та Шекспирийг ойлгоно. Хүн байж чи Жюльеттаг хайрлана. Хүн байж чи одоо дутуу хэтэ тоон жүжигийн аавын дүрийг бүтээн ч гэдэм үү. Буураа аав жүжиг. Одоо эдгээр сэдв энэ хэлэх гэсэн санаа бол хоцроогүй шүү дээ. За 60-аад он 70-аад он тавьсан л гэдэг байгаа болохоос биш. За манай драмын театрын одоогийн удирдлага нөхдүүд бол бас сонголт юмыг хайтайгаа хийж явах шиг байна. Ингээд бас мартагдсан жүжигүүдээ наашин авцар тавих ч юм уу. Тэгээд нийгмийн хэрэгцээ шаардлагыг их зөв болж үнэлж дүгнээдэх шиг байгаа юм. Тэгэхээр би тэрэнд бол их бас баяртай байгаа. Юмыг мартах шиг амарх юм байхгүй шүү дээ. Юмыг мартах шиг амарх юм байхгүй. Мартагдаад аюу гол юм мартагдаж. Тэгээд одоо театр бол одоо нөгөө ахмадуудын ойнуудыг бол цаг алдалгүй сайхан хийдэг. Би бол зав явуулж чадлаараа л энд нь урилга заллага ирүүл орж идэг. Ийм л юм байна да. Яг яалч байхгүй л миний амьдралын гараагаа хэрсэн театр мэн шүү дээ. Тэр учраас би энэ театртай хайртай байдаг. Нэг юм том асуулт байна. Монголын театр урлагийн боловсролыг тийм ээ. Дэлхийн түвшинд хүрэхийн тулд юу хамгийн түрүүнд хэрэгтэй вэ гэж та боддог? Энэ ярил их хөргөн сэдв. За, товчхон хариулт. Одоо манай соёл урлагийн сургуульд одоо атаглаад ядаж одоо байгаа шиг 2 юм уу 3 том урлаг заалтай байх хэрэгтэй. Чи одоо Москвад 1 2 3 4 бүгд тайцтай шүү дээ. Манай сургууль бүгд тайцтай. Тэгээ тэнд гэрэл, дуу, чимээ бүр яг театр бүх юмтай. Тийм нөхцөл төн юм сурахгүй. Манайхан чинь ингээд 1-р курсны орон цаг нь болно гарна. Инхээр техник мөн үү? Одоо техник талаас их олон юм дутуу анги танхим байна. Тэгээд одоо тэр чинь хуучин 3 яам гэж байсан барилга шүү дээ. Хөнгөн нүүл дүрээ яам, юу чиглээ 3 яам байсан. Тийм. Одоо энэ статистик байгаа 3 яам чинь сүүлд 3 яам нэр авсан. Анхны социализмын чинь 3 яам чинь манай сургууль соёл урлагийн тэр барилга тий. Тэр барилга байсан. Тэгээд одоо үндсэндээ ихэд бас л их хөдөлмөр орж нөгөө дуу намсгач, мамсгач хогшиж мэрэгжлийн урлагийн сургуулийн байшин биш байхгүй юу да. Тэгэхээр мэрэгжлийн урлагийн сургуулийн байшин барих хэрэгтэй байхгүй адаглаад хүн ажил хийх гэж байгаа юм бол ихтэй ажиллах амьдрах нөхцөлөө бэлдэх хэрэгтэй шүү. Тэгээ одоо орох оромжтой байгаа нэг юм гээл одоо бид нар манай соёлын хүмүүс амаа таглуулдаг байх л да. Уул нь бол энэ үе үеийн захирлууд бол гар бариад бугуу барьна гэхээр эвцэж цуцалтгүй л төр зэсгтээ юугаа өгсөд хүсэлтэй. Нэг тийм газар одоо чадчихл нь шүү дээ одоо үндэсний урлагийн их театрын барилгын ажил яригдж, дуурийн театрын засвар явчлаа. Энэ юу Хүүхэлдэйн театрын музей, Хүүхэлдэйн театрын юмнууд инхээр болж байгаа байхгүй да. Одоо нэр төсөв юм руу улсын том удирдлага мэддэг хүмүүст нь энийг өгөөд одоо үнэхээр Чайковскийн консерватор өөрийн барилгатай. Гитс одоо Москвагийн тэр Шепкин, Шүкин, школа студиум хат мөн үү. За тэгээд Москвагийн соёл урлагийг Москвад одоо аягүй олон сургуультай болсон. Би түрүү ярьсан шүү дээ. Москвад одоо дор хаяхад би зүгээр сүүлийн театралны афиш нөр жүжигийн юу авч үзэг репертуар авч хараагүй л байна л да. Одоо бол дор хаяхад Москвад 400 театр тоологдсон шүү. Нэг хот шүү те. 400 тэгээд музикальны те, оперны, драмын, хүүхдийн төрөл маш олон юм. Манай сургуульч одоо юу 37 жил болсон байна шүү дээ барилга шүү дээ 3 яамны барилга гэж. 37 жил болсон байна шүү дээ. Тэглүү яа одоо 40 жилээ болох гэж. Тий одоо 36 жил. Тий 90 онд очсон хэрэг. Тий шүү те. Тий. За дараагийн асуулт. Энэ одоо за ингээ сайхан мөрөө хөдөлний тэргээ та ингээ барилга байш ингээ ярьлаа л да. Ер нь багш хүний хувьд за нэг юм асуулт байна. Багш хүний хувьд хамгийн хэцүү үгээд хамгийн сайхан мөч ер нь юу байдаг юм бэ? Та юу гэж боддог? Хамгийн гоё мөч бол нөгөө нэг яах гэдэг нь мэддэхгүй нэг үргэсэн унгааных шиг нүд нь ингээд сэрвэлцсэн хэдэн өрхөн нэгдүгээр курсд авах. Хүүхдэд анх одоо хүүхдүүдэд хүлээж авах их гоё мөч, их нандин, их торгон мөч. Тэгээ тэдэртэй танилцах их гоё. За чи хаанаас ирсэн? Тэгээ тэр ярьж байгаа хооронд чинь за энэ увсын нөхөр байна. Энэ ховдын нөхөр байна. Энэ өмнө говь байна. Энэ дунд говь байна. Яг бол одоо 40 хэдэн жил хэл яриа зааж нөгөө нутгийн говор аялга бид нар ч бүр мэддэг болчихдог байхгүй.
Тэгээд яриад эхлээд асуухгүй шүү дээ. Яриад дуслаа чи тэр аймгаас ирсэн үү тийм ээ л гэдэг байхгүй. Аа. Тэгээд ингэж бас өөрийгөө сорих те бас өөрийнх нь юмыг батлах. Тэгээд хөөрхөн байд юм аа. Нэгдүгээр хүрсэл одоо хамгийн аз жаргалтай. Аа. Тэгээд 50 явуулчихаар их хэцүү. Би их дуртай сайхан оролцдог мөртлөө тэгээ хонхны баяр дээр бас нэг л сэтгэл гэгэлзээл байдгийн шүү ер нь. Тэгээд нэг том аз жаргал бол хүүхдүүдэд амьдралд өөрийнхөө эзэмшсэн мэрэгжилд эзэн болоод тэрийнхэн үр дүнг гаргаа явж хахад би маш их баярлалдаг. Аа. Би бол одоо энэ хэдэн шав нартаа бол дотор их л баярлж явдаг. Гавьяат болж байгаад нь улс их орондоо хийх юм аягээд нэр төртөө явж байгаад нь ард түмнээ одоо энэ соён гэгэрүүлэх үйлсэл бид нар ч өцөн зүтгэж байгаа хүмүүс шүү дээ. Аа. Тэгэл яг л адилхан ардталт нь яах юм бид нар цайлаа авах хэрэгтэй, амьдрах хэрэгтэй, өөрсдийнхөө үр хүүхдийг өсгөх хэрэгтэй. Мөн үү? Тэдний одоо чиг баримжаа амьдрал төлөвлөлт болох яг л хүний амьдрал. А бидрээс юу нь илүү байгаа юм бэхээр бид нар л нөгөө хүний нүдэн дээр илүү байдаг нэг хавилттай байдаг байхгүй. Хүний нүдэн дээр байдаг учраас чи гудамжинд нэг дали явж ивэл нөгөө Наранбаатар дали явж ийн л гэж байна. Чи гудамжинд нэг хэрүүл хийчих юм бол яасан муухай аштай юм бэ? Яасан соёлгүй юм бэ? Тэгэхээр эн чинь миний театрт ороод одоо манай агуу ардын жүжигчин Жамсран жав мөн үү? Аа. За манай Ган Төмөр ага байна, Гомсөрөн багш маань байна. За тэгэл муухай бүрвэ, баяжхын бүрвэ, 65 багш гээд эрэгтэй эмэгтэй гэлтгүй одоо манай Сувдаа ихч байна. Эдрээс гудамжинд нийгэм бие авч явахыг л суралцж эхэлж байгаа шүү дээ. Анхаа. Аа. Тэгээ бид нар чинь 85 оноос нөгөө Горбачовыгоор нэг жоохон чөлөөтэй сурцсан. Ил тод мод байх гад ингээд. Бас яг хөө тэр их нөлөө өгсөн үг мүгээ хэлэхэд нийгэмд те өөрийгөө илэрхийлэх юмд бол бид нарт их том хүч юмнууд болж Монгол улс чинь дагаал тэгэл өөрчлөн байгуулж байгаа шүү дээ. Аа. Тэгээд ийм л юмнууд би боддөө шүү дээ. Багшийн баяр баясгалан хэцүү юм бол одоо ийм л юм байдаг. Та яг олон жил одоо ингээл нэлээд хэдэн олон сургуульд ингээд багшилж байна. Одоо хүртэл багшилж байна л да. Олон шавнар төрүүлж сургууль хүмүүжүүлж ингээд гаргалаа. Ер нь та шавнараас хамгийн түрүүнд юу шаарддаг вэ? Хамгийн түрүүнд би хүн байхыг шаарддаг, сахилгаач шаарддаг. Тэр хүн Сахилгаач шаарддаг. Сахилгаач аа. За одоо заримдаа ч намайг бол муу хэлдэг л байсан баг. Нэг хэсэг ч одоо тэр 90-ад оны театр үдээ барихжсэн цаг шүү дээ. За та тийм шүү дээ. Тэр чинь нөгөө аврагуу тайцсан юм. Театр хаяг нь хаяад явсан шүү дээ бүгд. Гахаа өргөн үрээд тэр чинь буруутгаж болохгүй байхгүй. Харин тий. Тэгэл тэр хүн чинь бас амьдрах хэрэгтэй. Театр цалин мөнгөө тавьж чадахгүй. Мөнх төрж өгч зөргөө өгч өрөө яаж ламбард юм тавьж иж театрын цалин тавьж исэн түүх байгаа шүү дээ. яа. Ийм үед бол тэр үеийг авч гарсан хүмүүст бол үнэхээр би өстой гүн талархалтай ханддаг. И дөөр байна те. Нана дараан байна, хүүхэлдэй байна. Тэгээ өөрхийн нийтэн чуулгууд тийм үү? Одоо цэргийн дуужгийн чуулга, хилийн цэрэг, одоо төмөр зам, одоо төмих эдгээр чинь бүгд л хүн урлагаар үйлчилж байгаа болгож. Тэгээ эдгээр хаалгаа бариуд нь би их баярлдаг. Үе үеийн удирдлагууд нь бас үнэхээр урлаг сэтгэлтэй сайхан хүмүүсийн ажиллаж исэн баха. Тэгээд асуултыг цааш жоохон юу яах юм бол тий. Өнөөдөр яг тэгээд театр үздэг ер нь залуу улсын тоо нэмэгдэж гинэ буурч байна. Та энэ талаар бас өөрийнхөө нэг бодлыг хэлээч. Тодорхой хүрээлэл байна. Тий. Хүрээлэл байна. Дөөр үздэг юм бол жишээлбэл одоо дараан дээрх нь ховорч юм уу? Аа. Дараам үздэг юм бол дөөрч ч нь ховорч юм уу? За. Хоёулангийн үздэг хүмүүс байна. Аа. Тэгтэл чин өнөөдөр одоо засгийн газрын одоо мэрэгэн зөв бодлого гэж хэлье да. Хүүхэд залуучууд юм театр байгуулагчлаа шүү дээ уулна. Тэгээд тэр сонгоо харихын дүргэд хүн очдөг бай. Юм үздэг бай. Энэ юунд авах нөхөр өстэй дид бүтэц зам харилцаа мөн үү? Сурталчилгаа. Одоо манай хүүхэд залуучуудын театр бол залуустаа зориулсан хөөх юм хийгээд байгаа. Би саяын соёлын төв мөвдөр авчир тоглож шít. Энд чинь нөө зэрэгтэл нь очихгүй шүү дээ. Үзэгчд очихгүй шүү дээ. Ийм болтол нь зах зээлийн энэ 36 жил манай сургуультай адилхан соёстой мөн үү? Манай соёл урлагийн их сургуультай адилхан энэ 36 жил хүмүүсийг ийм болгоо хийсэн байхгүй. Зэрлэгссэн ба шүү дээ энэ хүмүүс чинь. Урлагийн үнэлэмж, ариун нандин хайр, цэвэр нандин сэтгэл гэж юм. Бүгднгийн нэг ой тооноос нарчаад байгаа байхгүй. Энэ цаагаараа аюул олон
хөндлөнгийн биш үндэсний олон улсын бүр геополитикийн янз бүрийн бодлогод байгаа. Энийг мэдж штэ амьдрал тун ч байж байгаа. Тэгтэл Монгол төр хүчтэй байхын тулд хүнийх нь тархи руу юм хийж өгөхгүй сөнөө. Би бол одоо айгүй бол юм дээр имзэлдэг. Бараг сүнчөөд байгаа юм биш үү? Хувь хүн болгоо өнөдөр зөвхөн хар тархиа л бодно, хар амиа л бодно. Ийм л болчих. Тэгтээ нөгөө даанчтай Монголын заяа өндөр гэдэг шиг удамжинд эвгүй юм харахаар бас нэг болиулж байгаа эрэгтэй, эмэгтэй сайхан хүмүүс байна. Сайхан залуучууд байна. Сүүлийн үе одоо энэ Кембриж одоо энэ манай анхаагийн хөтэлдэг одоо ТV шоу байна шүү дээ. Одоо дэлхийн том шоу хөтэлж байгаа. Тэрэн дээр орж ирж байгаа залуучууд зочид төлөв их сайхан хүмүүс байна шүү. Тэгээ энд л итгэх юм да. Зөв. Тэр нь бага процентээр байгаа даа. Тэгэхээр одоо би чамд ганцхан жишээ хэлээ заяа. Боловсролын зээлийн сан гэж шудраг биш юм чинь байж байгаа үст. Байж байгаа үст. Би боловсролын зээлийн сангаар би доктор за яг би тэгтээ ноён Путинд бол би их талархдаг шүү. Оросын ерөнхийлөгчийн тэтгэлгээр би их олон жил явсан. Тэгээд сүүлд бол намайг эдийн засгийн цагдаагийн албанаас дуутсан шүү дээ. Ойлгож байна уу? Та төлбөрөө яах юм бэ гэдэг. Тэгээд нөгөө би улсад тасралтгүй ажилласан он жилүүд юмнууд байхаар чинь тэр хэрэгсэхгүй болгох юм байна. Тэгээд хин одоо луурчин байна. Мөн үү? Хармаандаа мөнгөтэй авчиж, хэтвчээрээ дөрөв $-тай авчиж, хүүхдийн сургасан төлбөрийг улстай буцаагаад төлж чадахгүй ийм хүмүүс төрд байна гэдэг гаймшиг шүү дээ. Тэд нар тэгээд ард түмэндээ юу андж илгэж байгаа. Тэдний ямар үгийг бид нар дагах хэвтэй. Ямар одоо идеал гэж ярьдаг тийм үү? Ямар одоо гол тэр ийшээ хөгжиж гэдэг гол гой санаа нь юу юм? Бидэрт баримтлах юм юу байгаа юм? Бүр ингээд бантан. Бүх юм нь бантан. Ард түмнийг одоо зүгээр л ингээд сонгуулийн орондол тархин ураад. Энд гол үүрэг гүйцэтгэж явах хэрэгтэй юм чинь нөгөө соён гэгэрүүлэх ажлаа хийх хэрэгтэй. Уран сайхныхан байх хэрэгтэй. Та нарын хуучны Дамжин Сүрэнгой, Гом Сүрэн багш нар яаж юм хэлдэг вэ? Гэтэ намын юу вэ? Одоо юу гэдгийг галевлит ордог, цаазалдаг, хасдаг. Төмний нэг кино чинь дангуун дээр хэдэн жил хөвцсөн. Архивын дангуун дээр. Хэцүү юм байсан шүү дээ. Гэтэ манайхан бол аргалаа юм хайжсэн. 88 оноос хойш 90 оноос хойш бол зав татсан шүү дээ. Тэр одоо тогмодын мөнх төрж багш найруулсан баг тайзны жүжиг сэрүүлэг гээд аав нь ард хувьсгалт нам, ээж нь социал демократ нам, охин нь арчилсан нам, хүүн ямарч нам билээ. 4 нам, нэг гэрүүлийн дотор 4 нам орж байгаа тухай. Энэ жүжиг мүжиг бол бас айхтар тухайн цаг үед Жамсран жавх тоглож байсан. Манай ламхыг тоглож байсан. Тэгээ та түрүү ярьсан л та. Тэр одоо яг ингээд амьдарч ажиллаж байгаа нийгэмтэй нь уялдуулж тийм ээ. Театр одоо түрүү ялангуяа дараагийн театрыг та ярих шиг болсон. Зохиолоо сонгож авчих. Хуучны зохиолуудыг гаргаж ирж байна. Тэгэхээр тэрийг одоо үзэх гэж одоо үзэгч бас дүүрч ирж байна гэж. Ирж байна. Тийм ээ. Яагаад тэгэхээр вэ штэ. Тэр чинь нөгөө хүн байхын тухайд хэлсэн жүжигүүд учраас тэр хоосон орон зайг л манай театр удирдлагууд өнөөгийн нийгмийн үзэгч олондоо одоо сэтгэл рүү н оруулах тал тархитлооныхоо ойлголтод нь хийх тухай юм яриад яваад байгаа байхгүй юу? Зөв. Хийгээд байгаа гэж бодож яриад яваад байгаа биш. Бүр хийгээд уран бүтээл хийгээд ингэ явж байгаа гэж бодож байгаа. За тэгэхээр одоо нэг юм асуулт. Хиймэл оюун ухаан тий. Энэ захин технологийн одоо яг энэ үед театрын урлаг ер нь ямар байна? Ямар байх бол та энэ тухай юу гэж боддог? Ашиглаж болох холбоод яриул тий. Ашиглаж болох бүх сайн дэвшилтэд юмыг бол авах хэрэгтэй. Тэгтээ уучлаарай. Би хэрвээ Ромеод тоглоод заяа. Намайг хиймэл оюун ухааны Жюльеттэд тоглоход би тоглохгүй. Ягаад? Учир нь амьд юм шиг байхгүй. Бодд биш. Тий. Хиймэл оюун ухаанд заяа. 6D 5D-гээр нэг одоо юу гэдгийг одоо манай хамгийн сайхан залуу эмэгтэй жүжигчний дүрийг оруулаад тэр жигдэн шүү дээ. Тэр технологич амар болсон. Тэгээд тэр дүрстэй тоглоход бас нэг учиртай. Тэгтэл чинь амьдрал нулимсан дураг кино мэднэ үстэй. Тий. Тэн дээр тэр телевизийн нөхөр хэлдэг. Хамгийн сүүлд үлдэх урлаг бол телевиз гэж тий. Тэгтэл 17 онд чинь Ленин хувьсгал байгуулчаад бүх урлагийн дотроос хамгийн мундаг одоо энэ кино юм гэдэг. Тий. Киноны нөгөө л хэлбэрч телевиз чинь. Тэгээд одоо средство массов информац гэж тий. Олон нийтэд зориулсан мэдээллийн асар том хэрэгслүүд танаа Спутник радиогоос ахуулаад Монголын бүх FM телевизүүд энэ одоо подкаст хийж байгаа. Энэ одоо бүр аюултай өччлөө шүү дээ гар утсан юм чи.
Тэгэхээр хиймэл оюун ухаанаас хэрэгтэй юм аавна гэхээс биш. Миний багш Папано бидэрт хэлдэг байсан. Юу дуртай эдэж болох юм болгоныг одоод руугаа битгий хий. Юу дуртай мэдээлэл болгоныг тархи руугаа битгий хий. Тархи чинь ходоод чинь хогийн сав биш шүү. Тэгээ би нэг эрхүү явах гээд мундаг үгүй тий. Эрхүүд манай нэг хүн төгсөх болоо тэгээ чөлөө авах гээд багш намайг дагуулад деканат орох орондол тэгж хэлжсэн байхгүй. Би тэр юу ч ярьж л одоо нэг юм ярьж байна. Тэгэл багш надад ийм шүү сүхэ. Тэр одоо миний аялал маялалтай холбоотой ч байсан юм мэдэхгүй. Нэг багш маань тийм юм хэлсэн юм аа. Тэгэхээр хиймэл оюун ухаан бол хэрэгтэй үедээ хэрэгтэй өчтөр тэр хингэл инх бат гэж юм мэдээгээр гарч ялла шүү дээ. Одоо энэ хиймэл оюун ухаанаар чинь сарын их ажлыг нэг цагт хийж гэнэ гэж. Тийм дэвшилттэй минь хөдөөж авах хэрэгтэй. Ашиглах хэрэгтэй. Шинэ гарч байгаа юм болгоныг үүсгэж болохгүй шүү дээ. Хүн чинь нөгөө нийгэмтэйгээ заасан зогцсон шинэ гарч байгаа юмыг авна, хуучнаа хаяна мөн үү? Би ч гэсэн одоо гэртээ байж байгаа шүүгээ удлаад гараад ирдэг 20 хэдэн жилийн өмнөх хэрэггүй болсон бичиг баримт те. Ийм юм байвал би сайхан устгах шүү дээ. Яг энэ адилхан. Одоо жишээлбэл Nokia 32 бариад явах уу? Чиний хэрэгцээг хангахгүй байхгүй. Яаж болно? Нөгөө ухдаг самардаг юм чаалга болчих шүү дээ. Тэгэхээр чи ингээд тал бичин байхгүй юм шиг чи өөрийгөө 21-р зууны хүн биш юм шиг бодож ш нөгөө ухдаг юм байхгүй болчиход байгаа юм. Тэгэхээр энэ чинь нийгмийн хөгжил цагаан дагаад явж байгаа юм гэдэг чинь нэг л хүн дэвшилттэй юм аавна. За тэгтэл чи нөгөө талаар нь одоо яасан гэдлээ тэр хүн чинь нөгөө асар их нөгөө юу яаж компьютергаар зогсоор гар нь бас их муудсан гэсэн. Тэгээ одоо энэ хиймэл оюун ухаанаар юм айдаг болсон юм. Тэгэхээр юм болгон сөрөг талтай, эерэг талтай л байхгүй. Амьдралд байгаа та бидний дүр сайн муутай, хар цагаантай, бараантай. Энэний цагаан нь сүүгээр нь юм их сайхан сүлээд хүмүүсээ зөв голдрол руу, зөв үзэл бодолтой нэгэн нийтийн төлөө, нийт нь нэгнийхэн төлөө амьдрдаг нийгэм болж эхлүүл энэ сая бид нар нөгөө аль 90 оноос хойш ярьсан хүнлэг, инэрэнгүй зах зээлийн нийгэм рүү орох хэрэгтэй байхгүй. Манайхан бол одоо мөнгө бүх юмыг урд тавьчихсан шүү дээ. Мөнгө л олж ивэл би чамайг хинт ч худалдаж чадна. Ийм хүмүүс маш олон болсон. Чамд найз хэрэггүй, чамд мөнгө л хэрэгтэй. Энэ дээр цааталт нь хэн буруутай? 90 оноос хойш энэ ард түмнийг авч явсан өдөртлөг буруутай шүү дээ. Яагаад энэ төр засагт бол одоо тодорхой хэмжээнд одоо юу гэдгийг эргэн тооцох хариуцлага гэж юм руу орохгүй байгаа. Энэ урлагийг яагаад ингэ гаргуунд нь хайцсан? Бид нар ёстой айлын хойд цэгтээ өгчих, хойд ээжтэй өгчих. Энэ урлагч айгүй олон жил зовж хаалгаан барихгүй те. Тэгээд яах вэ хийх вэ ёстой урлагт хайртай дуртай хүмүүс явсан тулдаа энэ үндэсний чинь хэдэн ганц 2 нэг гарын тавар. За би ч тоолоод хөө. Манай ууган театр, драмын театр мөн үү? 63 онд залсан Дөөр үжиг эрдмийн театр. Хүүхэлдэйн театр. Маршал 40-д онд явж ирчээд байгуулсан шүү 47 48. За араас нь үндэсний урлагийн театр. Ардын дүүжийн чуулга маань 57 онд улсын дуу таанцны чуулга гэж байгуулагдсан юм чинь одоо нэр нь үндэсний урлагийн их театр. Театр шүү. Театр. Өөр болсон. Одоо тавдах нь Улаанбаатар хөгжмийн театр. Ингээд сая илүү хүнтэй мөн үү? Одоо бид нар чинь мега хот мот гэл том юм яриад шүү дээ. Ийм хотод 5 театр гэдэг бол чамлалттай. Бид нар дахиад хэлье. Би энд бол үнэхээр ихтэй байдаг. Төр засаг, эдийн засгийн мөн үү? Геополитикийн янз бүрийн бодлого аваад явах бах. Бүхэл улс их орн юмч. Тэгтээ хүмүүсийнх нь тархи руу хийдэг юм а. Тэр тижээлийн, тэр витаминыг нөхгүй л бол мянган сайхан мэрэгжилтэн, мянган сайхан нийгэм байгуулад хүн хүнийг их сэтгэлгүй, хүн ардан тархиндаа боловсралгүй бол ямар ч улс их орн цаашаа хол явахгүй. Хүний хоол болно бид нар. Одоо тэр хүнзийг мэдэхгүйгээр бид нар яах вэ? Яхаараа дандаа хятадыг молж идэв. Хятад ч сайн хүмүүс байгаа шүү дээ. Монголыг мэдчихгүй хүмүүс байгаа. Үнэхээр тэр төрийн хар бодлогын хайрцагны нууц мод би энэ хүлээн зөвшөөрнө. Геополитик, эдийн засгийн одоо том дан хийж энэгээр явах. Манай одоо би мэдэхгүй бараг л энэ яриад байгаа байдлаар ч эдийн засаг байл хизээний хятадтай хараат болсон юм шүү. Бүр гомдмор. Тийм нэг энэ асуулт тавих гэж баг хариулчих шиг болох юм та. Би нэг урлаггүй нийгэм гээд энэ урлаггүй нийгэм ер нь ямар байх байсан болоо гэж харанхуул байна шүү дээ. Тий. Яг өнөөдрийн чинь гарч байгаа бүх зэрлэг хэрэг гарч шүү дээ.
За одоо үзэгч олондоо муухай юм ярьлаа гэж бодороо 10 хэдэн жилийн өмнө лөө хөвсгөл тэр 8 настай охины хүчинтэд мөчилж алаад сургуулийн цүнхэнд нь хийцээ явж байна. Үгүй ийм юм яригдаад одоо сая тэр зүгээр л уул уурхай. Цооногонд нь хүүхд унаад хүчдэг. Юу болоод байгаа юм. Энд чинь зэрлэгссэн байгаа юм биш үү? Бүр тийм болтлоо хариуцлага гэж юм байхгүй болцсон. Тэр уул уурхайн одоо юу гэдгийг инженерийнх юм уу захирлын хүүхд унаад өгсөн бол ямар болох вэ? Тэ? Өөртөө тийм цуслангийн байшин барьсан тэргээр хүүхд мөхтөнд гүйдэг бол яах вэ? Өнөөгийн хүн ийм арчааг болсон байхгүй юу? Бусдын төлөө гэх сэтгэл байхгүй болохоор нэг юм яаж өгч юм бэ? Бусдын төлөө долгоно гэж хэлээгүй шүү дээ. Манайх бол нэг ирэх биш нэг Монгол гэж үндэстэн байгаа болохоор гэгээлэг юм их олон бий. Би бол одоо янз бүрийн одоо хандивын тоглолт Монголд өвчтөе зовлонтой юм найруулж л байдаг. Тэн дээр бол манай эстрад актер ч мундаг шүү дээ. Бүгд ирээ сайхан сэтгэлээрээ дуулна ингэн тэр нь тийм том од энэ ийм гэхгүй. Хүний зовлон жаргал ойлгож байгаа. Энэ сайхан урдгийнхэн чи юу заасан байна вэ? Нөгөө хүн чанарыг ч л заасан биш. Нэг ийм асуулт байна. Монгол хүний те үнэт зүйлсийг театр хэрхэн хадгалж үлддэг? Одоо энэ бол театр бол юу л да хоёлаа баримт кино руу нэг ороод тах юм. Баримт кино бол яг буулгаад автгалж байна. Зөв. Баримт кино. Яг бодтой. Тий. Тэгэхэд өнөөдөр одоо юу гэдгийг өгүүлэх цаар жүжиг гээд бавгийн логсорын жүжиг ярих. Өнөөдөр баг 4 5 дахь үеийн 5 6 дахь үеийн гол дүр нь отхоолоо явж шít. Тоглож жаа тий. Тэр үеийн тий. Тэгээ хамгийн анхны отхоологийн тоглолт ямар байсан юм? Арийнх нь ямар байсан юм? Манай мө талигаш дэмдэгийнх ямар байсан гэдэг ч юм уу. Дэмдэгч нь манай Жамсран жавхын тоглолт миний ахын дүр мөр л дээ. Инхээр театр бол бүр яалтчгүй амьд тээгч. Одоо өв уламжлал гэж ярих юм бол дүр өвлөгдөж шít. Тий. Мөн баг үстэй. Тий. Дүр одоо минь тэгтээ энэ бол давтагдчихгүй юм байна. Жүжигчин байхын зовлон жаргалан тэр. Тэр хүнийг давтаж хийвэл чи пест копи болно шүү дээ. Хуулбар. Тэгэхээр жүжигчин чинь хүний бүтээсэн дүрийг авах айгүй хэцүү байдаг. Одоо манай аваргуудын тултал хийсэн дүрүүд байна шүү дээ. Тэгтэл чинь уучлаарай. Тэрийг 60-аад оны үзэгчдэл мэдэх болохоос одоо мэдэхгүй. Тэрийг нь архив баримт киноныхан ярьж телевизийн хэрэг нэг авсан бол тэр дүрснийг үлдэнэ. За аваагүй бол дуусаа. Хэний ч ухаанд байхгүй. Одоо үзэгчд нь үхээд дуусч шít. 70-аад он яах юм? 80-аад он яах юм? 90-аад он яах юм? Мөн багц? 90-аад он. Одоо тэгтэл чинь 2026. Одоо тэгээ ахаа 30 жилийн дараа хоёулаа амьд байвал уулзаад нэг ярилцлага байвал 26 оны жүжигчд бас л мартагдсан шүү дээ. Тэгэхээр энэ амьд дурлагийн амьд тайзны миний бодлоор бол манай багш хэлжсэн юм а тэр би түрүүн чамд амьдрал үлсэн дургууг нэг телевиз үлдэнэ гэж ярьдагтай адилхан. Бүх урлагийн дотроос хамгийн сайхан нь хамгийн живой гэж амьд юм бол тайз шүү хөхтүүдтэй. Театрын тайз гэж. Тэ. Зөв. За энэ дараагийн ер нь одоо ингээд 2026 он тийм ээ. Ер нь 10 жилийн дараа. Ингээд одоо 2036 онд Монголын театрын өнгийг та хэрхэн төсөөлж байна? За нэг сүүлчийн асуулт. Ер нь бол итгэл байхгүй амьдрал урагшаа явахгүй л дээ. Тэгтээ их стерео баймар. Их олон талтай баймар. Их олон талтай. Тэгтээ драмын улсын эрдмийн театр гэдэг энэ үндсэн жанжуулан шугамда дэлхийн сонгодог. Хүүхд залуучууд зориулсан жүжигүүд. Өөр одоо хажууд нь хүүхэлдэйн театр байгаа хэрнээ манайх чинь одоо асар олон хүүхдийн жүжигтэй театр шүү дээ. Бардам туулаа муулаа гэдэг. Энэ хөөрх юмнуудаас сэргээж энэ шин цаг үе рүү тавьж ажиллавал их л гоё болох байх. Тэгээд асуултаа нэг давтаа. Яг уу. Ирээд 10 жилийн дараахын театрын одоо өнгийг та яаж харж байна? Улам сайхан болох байх, хөгжих байх. Энийг хөгжүүлэхийн тулд сайхан болгохын тулд их болгоны бэлтгэх хэрэгтэй. Суйсдээр анхаарал тавих хэрэгтэй. Сургалтанд нь. Би ярианыхэнд хэлсэн шүү дээ. Муу биш ээ. Гэхдээ ерөнхийдөө нэг хэлбэртгч нар их олон төгсөөд чэжээ дэлдсэн.
Одоо Суйсийн оюутнууд гудамжинд явж байгаа нь өөр шүү. Жохон даруулах хэрэгтэй. Суйс ягаад зурагт радиогоор одоо курсын дээрлэхэлтийн юмнууд яригадаад байд. Ойлгож байгааз энэ бүх юмнууд чинь тэнд одоо суралцж байгаа оюутнуудын маань аура дотор ертөнц нь хүн байхын тухайд, нийгэм тандах хариуцлагын тухайд, нийгэмд бие авч явахын тухайд юм л давхар гарч ирээд байгаа баг гэж бодож байна. Тэгтээ бол уулаасаа багшийн дээд сургуулиас очсон ийм том хүчтэй хоёр анги нь бол одоо дуулаач жүжигчтэй биш үү Суйсийн. Тэгээд энэ бол одоо 10 жилийн дараа их хайтаахан болох хөө сайхан болох бах. Тэгээд итгэл үнэмшил мөн үү? Сайн сайхныг бодож явахгүйгээр амьдрал уршаа явахгүй л үү? За ингээ ярилцлагын цаг маань болчихлоо. Худлаа яриад 10 тахилсан шүү дээ. Тэг яг одоо 10 тахилсан шүү дээ. Одоо 11 дөрөв болж шүү дээ. Тий. 55 минутаар явд. За ингээд манай зочны ярилцлага хугацаа маань болчлоо. Энэ одоо манай зочноор Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Монголын консерваторийн сургууль буюу хөгжмийн сургуулийн дөө хөгжмийн танхимын багш, дэд профессор, урлагийн ухааны доктор профессор манай Сөхөө багш маань одоо Спутник радиогийн сонсогч та бүхэнтэйгэн одоо зочны яриагаа 1-2 дугаар хэсгээр ингээ сайхан яриа өрнүүлж үргэлээ. Танд их баярлалаа. Сонсогчдын өмнөөс урт удаанаас. За танай радиогийн хамт та бүхэнд ажлын дээр амжилт хүсье. Шинэ радио гарч байгаад их баяртай байгаа шүү. За их баярлалаа. Яг би Оросд нөгөө өөрөө Орос төгссөн Орос школтой юм болохоор Орос юмд их хэлэхтэй. За анхаарлаа тулсан сонсогчтой баярлалаа. Ганц үг хэлж үү? За хэлээрэй багш. Орос шиг байлдаа л гэдэг чинь амар гоё байхгүй. Орос шиг байлдаа гэдэг хошин шиг өгдөг. Тий. Тэр чинь бүр яг жинхнээс амьдрал хэлмээр байдаг. Орос шиг байлдаа. Орос шиг байлдаа. За. Бас нуруутай шүү. За дараагийн дугаараар уулзъя сонсогчдоо. За баярлалаа. Баяртай.